Сайн байцхан өрх хүмүүс үзүүлэгчтэйгээ даам. Java Stickman 2-ийн маань 2 дугаар хэсэгт маань тавтай морилцаа тэгэхээр шүү 3 дугаар хэсэг шүү. 3 дугаар хэсэгт маань тавтай морилцаа тэгэхээр өнөөдөр юмчлэр хөтөлтэй нэг дахин энэ хэсгээсээ эхлэж байна. Тэгээд би энэ хэсэг рүү ингээд дахиж орох гэж бүр дахиж нөгөө нэг юм хийлээ. Одоо нөгөө chapter-ийн дуусгах гэж тоглоом дуусгахгүй бол одоо энэ одоо чи одоо энэ AG дээр хүрээл ячих юм бол тэгэл боллоо гэсэн үг. Энэ болохоор өгөх юм бол дахиад амжилах юм байлээ. Тийм учраас тийм байна. Өгөх юм бол дахиж амжилтдаг юм байлээ. Тэгээд би chapter-ийн дуусгах гэж үзгээд дуусгаад томдолсоо гаргахгүй болох юм байлээ. Тэгэхээр манай найз болохоор тэнд байсаар байгаа. Энд нэг муухай сэрсэн богохоо могохоо гараад муухай л байна. Зяа тэгээ одоо хөтүүлээ гэсэн. Яа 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 яа. Заа. Йоо. Хо. Аа. Окей, за тэгэхээр ингэж зурх юм байна. Яй. Илцара яваара яваара яваара. Хоо инара. Энэ өгөөдөгч юм шүү дээ. За одоо тэгэхээр хэдүүлээ яах вэ гэхээр энийг өөрчлөх хэрэгтэй байна. Тэгэхээр энийг өөрчлөхийн тулд амар мохоо олон харах марх гарч ирээд энэ. Биш биш. Энийг хурдан эвдлэхгүй бол бүр амар мохоо одоо харах марх гарч ирээд тийм муухай. Ха. Оо. Эвдлчлээ шүү дээ. Бүр эвдлчлээ уурлаад. Түлхүүрээ чи өгөөчтэй. Би ч юм аа ингээд живүүлж алхаж байгаа. Оо. Оо, воо, воо, воо. Яана энэ живлээ андуудаа яана. Үзэгчтэй живлээ хэдүүлээ. Гэс энийг нэ ажилуулахгүй бол энэ зүрхийг л авч амар юм болж очих зүгээр гой автагч зүрхээ. За одоо энийг ингээд гэс гарэ. Өнөө гэс гарэ л та. За одоо гэс гарэ. Одоо гэс гарэ. Ёо ёо боорхом энэ гэж энэ нэг анх орж ирсэн газар шүү дээ. Гэлцараг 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 гэлцараг. Оо. Оо. Оо, ингээл chapter дуусчихсан юм шүү дээ. Хэдүүлээ. Дахиад тоглох хэрэгтэй байсан юм байна. Тэгээд ингээл chapter зүгээр дуусчих байсан юм байна үзэгчтэй. Тэгэхээр chapter 4 лугаа хэдүүлээ орчглоо. За тэгээд өнөөдөр одоо chapter 4-өө тоглоод энэ хүү эпизод энэ хүрээд өндөрлөцгөө ёо. Town in need. Эй, энэ жоохон гоё. Юу вэ? Шоу вэ? Хой, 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 хой. Оо, цоо, цоо, цоо. Цоц, манай chapter 5-ыг ингээд аваа авчлаа. Манай chapter 5 штэ энэ уулна. Яй, заманай дээр бол сонил сайхан. Бүгдээрээ сайхан юмнуудаа хийчихсэн багш өвдөө. Тэм гал асуугаад тах шиг байна. Энийг хэдүүлээ асаах юм шиг байна. Аа им энэ болохоор им чулуу асууж чинь. За чамаар юу байна надаа? Оо батарей байхгүй гэнэ. За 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 хэдүүлээ одоо ингээд им молон үүрэгтэй болж байгаа юм да. Энэ үнэ балер мангасууд чинь байсаар байна. Гүнди хөдлөд энэ нэг юм хөдлөөд шүү дээ. Энд э Боцац цооцац. Я я я. Цооц чи бүр намайг я я я. Нашир хойлоо жоохон ийшлэнэ, мод руу ийшлэнэ нашир. Хөө модонд өгдөг юм шүү дээ. Хөө хөө яна. Энийг тэг яад юм бол. Хөө энэ модонд өгөхгүй тэг яад. Энэ модоор хучигдсан болохоор модонд өгөхгүй юм байна л да. Яах вэ? Усан таалт юм болоо. Нэш нэш нэш. Нэш нэш нэш. Яа яа.
Нэшра, нэшра, нэшра. Усан дээр чамаг алд юм уу? Ой, ой, ой. Нэшра л таа чи юу? Ой, нэшра чи. Чамаг ус руу яаж алд юм уу? Чамаг яаж алд юм бэ? Оо, носор үйдэг юм шиг яах уу? За за энэ загас загас асуул. Оо, энэ бүр мануха занух энэ бүр гоё юм болчихжээ. Оо, тарай нэг урахгүй авто бороо аччихва гэдэг юм. Бороо л хэрэгтэй юм шиг байна бороо. Ха. Ну хамаагүй шүтдээ. Аа, сэлэм хийх хэрэгтэй юм шүү. Усаар ингээд дуур гээд бороо л оруулах хэрэгтэй юм. Хөөе, бэжэ да. Одоо яаж чолох юм? Одоо ч буцаж, буцаж буунах гэхэлэр ч одоо бараг загас байхгүй байна. Энд нь болохоор ийш болохоор оо, энэ мангас гараад ирлээ. Зөөвэж одоо яах вэ? За одоо яах вэ? За бид иргэд төрлийн үзэгчтэй тэгэхээр би сая YouTube-ыг яахын үзчихлээ тэгээд энд болохоор бид нэг хараагүй анзаараагүй яваад байсан байна. Энд болохоор ингээд би яагаад жижиг гэн пикакса барьсан байна. За энд болохоор ийм харандаа байгаа юм байлээ энэ харандаа. Энд бас нөгөө загас нь байна. Аа. Энд ийм харандаа байгаа юм байлээ. Эдрийг энд тэгээ энэ харандаа тэгээ яад юм бол бороо оруулт юм шиг тараа. Биш үү? Воо! За nice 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 nice. Энэ бол бороо оруулт юм байна үзэгчтэй. Тэр бороо хинт хэрэгтэй байлаа чам. Мэй, oh my god, nice. Энэ он. Вау. Лун. Лун гав тайчих нь вэ? Оо, энд хилээ. Нөгөө нэг шаргаж байгаа амьд нь хийх чинь. Окей. Окей, nice, nice. Зайлэр энэ загсаа байрсан энэ үе загсаж юм биш үү? Аа, намаа гэрэн гутал орч энэ төрөө, бодлоо уургал дээрнэ. Оо, загс маань байна аа, сайхан загс маань. Загсыг юм уу, хөөх юм тий яана. Загсыг хоолндоо юу штий. Oh my god. Уугүй загс. Оо, оо, араас давс мавс хийгээд байна аа, бас өөртөө. Энэ яах гэдэг юм бол Ёо. За за за, ямар ч байсан. Өдөрчлөө тэлсэр саний загас маань болохлээр ерөөхдөө бол бидэрт давсцал баг хийж өгч исэн юм шиг байна. Тэгээд үлээ одоо энэ дэр нөгөө нэг бороогоо оруулъя. За, бороо маань орсон шүлмээн буцалж байна. За одоо ерөөхдөө гал хэрэгтэй лөө. Гал нь гал нь гал. Тийм чулуу олох хэрэгтэй гоо тээ. За зөв чулуу нэг юм бол овёж дээ эн чинь нөө нэг эрдэмтэн дэр нөө нэг усийж өгөх юм шив энэ усыг бэж дээ. Аа бэж арбе бараа оруулах хэрэгтэй нь бэж арай. Аа за. За зодоо энэ усыг ийшэ холбох юм шиг байна. Окей. Nice. Та. Тэшин юм гараад ирлээ. Аа, нүн шүллийнх нь гал юм болов. Аа, дотор нь хийчлээ бас дахиад. За, давс тэгээд энэ саний юм тэгээд луун хийцэн байсан. Одоо болохоор юу өгөх юм бол доо. Аа, за тэлэр энэ хүний одоо энэ хүний асуугаад байгаа энэ одоо энэ нүүрс шиг одоо энэ чулуун Энэ юм шиг шүү дээ. Энэ ара энэ харж гинөө. Энийг авахын тулд хэдүүлээ модоо томруулах хэрэгтэй.
моддоо яаж томруулах вэ? Аа, өнөр мод чи усаар томруулж штт. Нэр дээр нөгөө нэг анхны эпизод дээр тэгсэн штт нөгөө модыг чин усаар томруулжсэн штт. Оо, за nice. Сайхан байна. Нөгөө нэг мангасуудыг чи одоо юугаар устгах болд юм болов? Аа. Чулуугаа авчлаа. Нүрслэх. За одоо шатаа. Оо, nice. За манай хоол маань бол болж байна. За нөгөө шувуун маань одоо манай chapter 5-ыг өгөх байгаа. За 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 өгч явах шиг байна манай шувуу. За одоо нэг хоол хэд нүдс манай шувуу. За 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 энэ хүн ингээ манай шувуу маань. Хоол идэж байгаа юм байна. За би chapter 4 авахаас өмнө энэ нэг энэ муухан энэ мангасуудыг одоо усаар арилгаж болд юм уу гэмүү мэдхгүй энийг үзээч. Оо нуу усаар арилгаж болохгүй шүү дээ. Яа яа болохгүй няа. Биш та энэ яг усаар арилгаж болохгүй байгаа юм бэ. Оо. Оо усаар арилгахгүй энэ жижигкнүүдээ усаар том болгох юм байна. Тэгээд эдгэр нь ингээд зодох юм байна. Оо, за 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 ойлголоо. Дарааны мангас тулгарх юм бол ойлголоо. За чи яах юм бэ өө? Оо, энэ бүр айлгчлаа шүү дөрхөө битник. Маа том боллоо. Эхэ, бой. Оо. Оо. Өнөө нэг манай юу маань вэ шүү дээ. Оо, найс. Оо. За ямар ч байсан өнгөө цуглуулчихлаа. Одоо хэд вэ chapter 5 авцгаая. Nice. Оо, nice. За. Оо, энэ бүр луу болоо явчихлаа үе. За бүр луу болоо явчихлаа. За тэгээ энэ хүү бичлэгийн маань үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхээр энэ хүү эпизод маань энэ хүрээ дуусчихын. Тэгээ дараагийн эпизод дээр болохоор бид нар бол одоо ер нь бол энэ тоглоомоо дуусгах нь гэсэн төлөвлөгөөтэй. Одоо энэ бол нэг тийм олон chapter бол үлдээгүү авах гэж бодож байна. Тэгээ энэс харахад бол одоо бол хэдүүлэнд нэг 1 2 3 юм уу 2 л одоо юм chapter үлдсэн юм шиг байна. Тэгэхээр энэ чаптеруудын хэдүүлээ дараагийн эпизод юм уу? Тэгэл ингээд 5 эпизод гараад дуусчих байгаа маань ерхэд манай тоглоом байна. За тэгэхээр энэ хүү эпизод юм бэ үтсэн та бүгдээ маш их баярлалаа. Тэгээ таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe авчаа дараарай. Тэгээд тийм байна. Тэгээд дараагийн бичлэгээр нэг бичлэгэнд баг эдгэрийг ингээд бүгдийн тоглоо дуусгах байх гэж бодож байна. Тэгээд дараагийн бичлэг уулзлаа түр баяр та залуусаа. Peace out.